Автомашины худалдаа үйлчлэгээний төвлөрсөн цогцлбор олон улсын худалдаа логистикийн төв хувьцаат компани танилцуулж байна. Олон улсын худалдаа логистикийн төв нь том жижиг аврын автомашин худалдаалах болон түүнтэй холбоотой бүх төрлийн үйлчлэгээ нэг дор үзүүлэх авто цогцлбор юм. Автомашин худалдаалагч, худалдан авч нарыг ойртуулж чадсан Улаанбаатар хотод байрлах хамгийн том автомашин худалдаа үйлчлэгээний төвлөрсөн цогцлбор олон улсын худалдаа логистикийн төв хувьцаат компани.